Sen ben Sen benden. Çabuk hangi doğru? Sen bilik. Ha. Hı. Ağır çabuk hangi doğru? Şimdi. Şimdi hayır. Hı. Zaten. Şu yamur ungun durta ve. Ulan gittin. Şu Şaka yamur mı çık? halın durta ve. Şaka. Yamur halın durta ve. Onu yukarı hastalık. Mektörü de. Mektörü de. Halın oğut işte. Hasan da hatta. Тэг халуун ногоотой хоол идэж чаддсан уу? Хатцаг. Чаддгүй. Тэг. Пицца. Тэгвэл чи Пицца. тахтүрээтэй дургуул юм биш. Пицца. Тэг хөдөлгө. Би. Хас. Тэг та хата. Э? Хата. Хинд. Уу тавтыг та. Тахтүрээтэй тайртай. Тэг. Чиний хамгийн сайн найз хэн бэ? Зэмбэл. Бомбаа үгүй юм бэл. Хэн бэлэг? А, найз чи юм уу? Тэ. Ах чи биш юм уу? Ах. Тэгээ ахыгаа найз болгочих юм уу? Ах нь найз гэж. Ах нь найз. А, чи үсээ яах дур? Задгаа тавих дуртай, боох дуртай? Баах. Баах дуртай. Энэ өөрөө хариулга л дээ. Чи палажин дуртай юу, өмдөн дуртай юу? Балаалн дуртай. Чи дүүсэн дуртай юу, пүүзэн дуртай юу? Явтал бууцан дуртай. Чи юу бүхэн дуртай юу? Өмдөн дуртай юу? Явтал дуртай. Чи Барбигаар тоглох дуртай юу? Машинаар тоглох дуртай юу? Барбигаа тоглох дуртай. Чи зодолдож тоглох дуртай юу? Айл гэрдэж тоглох дуртай? Айл гэрдэж азар дуртай. Чи усан дуртай юу? Ундаан дуртай юу? Ундаа дуртай. Чи бохон дуртай юу? Жихрэн дуртай юу? Бохон дуртай. Чи эмгэн дуртай юу? Зүүлтэн дуртай юу? Эмгэн дуртай. Чи нүрэ бодож байсан уу? Бодсон байгаад. Том хүмүүс нүрэ боддог шүү дээ. Жишээ нь ээж чинь, анаа чинь нүрэ боддог тий? Тэд нэр нүрэ бутаар чамд нүрэ бутх нь зөв үү эсвэл буруу юу? Буруу. Яагаад буруу вэ? Зөв. Яагаад зөв бэ? Буруу. Яагаад буруу вэ? Зөв. Яагаад зөв бэ? Тэ бодлоо. Нүрэ бутхаар гоё харагд юм уу, муухай харагд юм уу? Гоё харагдаг. Нүрэ будаагүй байх та. Муха. Муха. Хим муха харагддаг вэ? Нүрэ бодаагүй байх та. Агалын гай. Тэгвэл хим муха харагддаг вэ? Нүрэ бодаагүй байх та. Муха. Муха. Муха хин харагддээ. Хим муха харагддээ. Агалын гай яагаад. Тийм үү. Тэг өөр муха харагддаг хүн байна уу? Зөвөр гоё харагддаг. Муха харагддаг хүн байхгүй юм. Байхгүй. Нэр юм уу? Нэ. За. Бүгд л нүрэ бутхаараа гоё, нүрэ будааг байсан ч гоё юм уу? Тий. Тэгтээ нүрэ бутх нь зөв. Зөв. Чи том болоо нүрэ бутх уу? Бутхгүй. Бутхгүй гэж. Бодно. Бутхгүй. Бодно. Нүрэ будна гэж шв. Яагаад нүрэ бутх вэ? Гоё харагдах гэж үү? Тий. Чи нүрэ бутхтаа, нүрэ бутхтаа чи уруулаа бутх нь жохлон, нүдэ бутх нь жохлон. Уруулаа. Уруулаа захал. Чи уруулаа ямар өнгөөр бодох вэ? Уруулаа. Яга. Улаан өнгөөр юм уу? Тий. Яга. Яга өнгөөр? Тий. Чи ямар өнгийн цүнх хүрэх вэ? Яга. Чи өнгө мэдхүү? Өнгө бэлэн. Тэгээ яга ахасаа асуугаад байгаа. Ах чи хэлж өргөөр чи дуурайгаа тэлээд ах. Өнгө мэдхүү? Мэдхүү? Ич ичээд аа мөө? Хм?